Хүү би нараа юм салцсан явж байгаа хгүй над ингэж явж байгаа өгчүүл яа. Тэгэлсэн юм тэгэлсэн. Хой чи багшнуудаа яаваа. Аа, за яриа байж байгаарай, байж байгаарай. Багш надад яриа. Багш. Хүш. Би одоо наад данхаа давтарх торцоо гурч би яг юу засах вэ? Аа? Наа гурч чи би яг юу засах вэ? Энийг машин засараа гэж өгсөн ш тарай. Надаа. Чи юу яриад байгаа юм? Чамд 22 минь төлхөр байхгүй мó? 11 мөгийн. Хэдэ? 22 11 төлхөр байхгүй мó? Машин асаад ганцхан төлхөр байгаа ш тарай. Чи одоо юу яриад байгаа юм бэ? Яа вэ? Үгүй чамд наад хөөрхөн царайс чи өөр юм байна уу? Хүш. Чи моторын тосог хийгээгүй юм. Тас их юм уу? Юу яриад байгаа юм бэ? Наадах чинь хийхгүй бол энэ моторын чинь цогтгох юм байгаа биз дээ. Тос цохно. Тийм ээ, энэ тосыг чи хийж энэ машин чи хөдөлгөөнд ороод тос хийхгүй бол нам мотор чинь сохино. Мотор цохно. Тийм ээ, мотор чинь Намаагүй. Үгүй мотор яриад шүү дээ. Моторыг чинь цохино. Хүш. Чи энэ шил арчтынхаа шил шингэнийг яага хийвгүй? Шил арчигчтай шингэн. Аа, шил арчигчны шингэн ус ицч тарина. Шингэн ус Юу яриад байгаа юм бэ? Харин чи зориултаа ингэж байгаа шүү дээ. байгаа юм уу? Байгаа шүү. Миний яриач юм уу? Хөшиг наваад өглөө. Яагаад байгаа юм бэ чи ч одоо? Яа гэсэн. Хөшиг юм аваад өглөө. Аа. Мэр. За одоо нэг асаагаадах. А? Одоо нэг асаагаадах, асаага үзүүт. Нэр өөрөө асаачихгүй өөрөө ингэсэн юм чи. Хөш чи одоо машин байж чадахгүй бол яах гэж машин тэр гээ явдیں۔ Байн байн би чам дээр ирэх юм лайтай юм яасан. Яна асахгүй байгаа юм уу? Асан штэ байж байгаа чи. Аа, асч штэ. Хөш. А? Чи кондишн цэнгэлээгүй юм уу? А? Юу? Кондишн цэнгэлсэн юм уу? Цэнгэлэх юм уу? Юу яриад байгаа юм бэ? Ямар үйл байгаа юм штэ. Хаа болон үлээгээд штэ эн чинь. Аа, харин бодохдоо өвөл халуунаар үлээгээд зун цонхоо онголгоо явчихна гэж бодсон байхгүй. Юм бүтэхгүй. Хайртай л юм да. Одоо болио заяа. За. Одоо чи өөрөө юм хийж сур. А? Өөрөө юм хийж сур. Алийн болох юм би чам дээр хамт байх юм тийм үстэй. Тэгээ ажилтаа чинь тайм бай залгаал гай болоод байна. За. Энэ шил арчигч. Аа. Одоо энэ 30 г байна. Аха. 5 литр усанд яг таарна. Энэ болохоор мангар олон орно. Тэгээ чам зөндөө бараг жил болох байх заяа. Аа, шил арчин. Тий. Шингэн. За энэ салхины шилний намаа хамгаалагч. Аа. Одоо энийг цацах юм бол шүү дээ те. Шавар ус юу ч тогтохгүй. Аа. Салхины цагаан цацна. Аа, хамгаалах юм уу те? Хамгаалах. Оо, ямар гоё. За энэ. Энэ байна шүү дээ те. Ингээд цацаал түгжигдчихнэ. Салона бактерийг 99.9 хустгах нь ойлгосон уу? Өөр мөрөөгөө бод, эрүүл мэндэ бод, намайг бод ойлгож байна уу? Цэвэршүүлэх юм байна те. Агаар цэвэршүүлэх машины агаарыг. Аа. За энэ кондишн цэнэглэгч. Энийг шахаад одоо чиний кондишн чинь цорс хэсэг байна да. Тэр очиж сайхан нөхөөд байнга цэвэр аваар ингээд сэлбэн гэсэн үг. Хүүтэн үлээ. Аа, харин тэгвэл цогоо онголохгүй мэн те. Яа. Ямар гоё. Одоо би явлаа. За за за. Ажилт мэл. Ой ой ой. Харин юу аа авал яах лээ? Хаанаас ах вэ? Би зарж байгаа штэ. Над руу залга би хүргээд өгөн заяа. Харин чи зарж байгаа юм. Тий, би зарж. Энэ ингээд дөрвөлийн нэлээ хэд яриа? 100 мянга. Дөрвөлийн юу? Тий. 100 мянга. Дөрвөлийн нэлээд. Тий. За би явлаа ажил хэцүү За. тий. За. Харин ой. Ой, наа хүсэхгүй юм уу чи? За. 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 Чин шилний цацлага. Эн чин юу лээ? Кондишн нүгээр нүүрлүгөө цацглаа. За за. Жохо эр хүн шиг байна.